Тэмцэн залуучтай ингээ та бүхэндээ Horizon Zero Dawn тоглоомынхон ээлж нэгэн дугаарыг хүрэхэд энэхүү бэлэн боллоо. За тэгээд өмнөх дугаар руу та бүхэнд таалагдсан бахаа гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ та subscribe дараагүй бол яг дараараа гэж хүсмээр байна. Бичлэгүүдийн маань share хийж бусдад түгээж өгвөл маш их баярлалаа шүү. За тэгээд хамтдаа тоглоомоо эхлүүлцгээе. Let's go. Zaman Ayushiharu цан тэгээд Horizon Zero Dawn тоглоомынхон ээлж нэгэн дугаар тавтан морилцгоо. За өмнөх дугаар дээр хэдүүлээ ямар ч үсэндээ Grave Horde гэдэг нэртэй газар очиод доктор Elizabeth армийнхантай хамтарч ямар ч байсан өөртөө одоо Zero Dawn төлөлтөд цаг хожих гээд бол тэрийнхний тусламжийг хүссэн талаар хэдүүлээ олж мэдсэн. За тэгээд хэртэлтийн төв бааз руу очиод энэ хэртэлтийн ажиллаад байгаа фокусын сүлжээг нь унтраахын тулд бол хэртэлтийн төв бааз руу очисон. Тэгсэн чинь тэнд бид эдийн хамгийн том дайсан болох Хейтс маань тэнд гигэн дүрээрээ байж ирсэн байгаа. За тэгээд хэдүүлээ одоо ямар ч байсан Сүдрийн каржагийн доор байдаг, нийслэлийн доор байдаг. Тэрхүү нууц бааз руу очиж Horizon Zero Dawn төслийн талаар бас мэдхгээ явж байна. За тэгээд энд бид эдийн бас нэг нээж илрүүлээгүй анааш байсан. Тэрийг ямар ч байсан бол гээд анааш нь өөртөө оруулаад газрын зургийг бол нээчлээ. I got. Ой. Та юу н хараа хэдүүлээ. За энд ингээд том газар л ингээд дундуур хавагдсан. За энд л юм байна л доо сүдрийн каржагийн юм. За ингээд 30 сүрвэ гэж. За энэ замаар яваад хахад гайгүй юм шиг байж шүү дээ. Sunfall. The Mad King Duran's summer palace. A bulwark of carja might against the howling forbidden west. Thanks for the history. Oh, forbidden beast. They have no idea what lies beneath. We will learn much from this Aloy. That's what I'm hoping. За энэ нөгөө каржагийн галзуу хаан тий одоо манай хааны одоо өмнөх хааны даавынх нь зуны газар байсан гинэ 190 даврж мамардаг ч юм ааш. Ам плюс гэдэг нэртэй газар гиндэ. He's always been a righteous man. These aren't goods, they're necessities. За энд нэг миний мяхаагүй магаагүй зөвлөг байхгүй хаа. За зархан байвал зарчид айдуулаа мар заруул. Зархан байна чаавал. За зөвснүүд дунд зархан бол алга. За бах модуудаа заруу заръя да. Эмрээрүүд зарчи бүгд. Инхрүүдийн. За тэнгуүтэй. Томдоо юу нэл. За нэг колоссеум маягтай газар биш та тулдаг. За нэг 3 нөхөр бол нэг сампл руу нэг роботод тулж байна. Хаан ринг гэдэг наран торг. Энэ газрын бахархалн гиндэ. Мэрдэний бодлоор ч хар бараа ганцар юм тий. Success. Welcome to the Citadel, Aloy. I'll check back with you in a moment. In the meantime, Карцгийн хувцсанд аяг сүртэй юм аа. Outlanders, if you want to hear about today's bounties, head for the throne room. You're not going to make any shards by standing out here. Filthy murder. Үгүй.
I hear the Shadow Cards are looking for one of their own. Should pay well. By the glory of the sun revealed. Behold, radiant Edaman, the one true Sun King. The light in shadow. Whose will За жинхэнэ нарны хаал гиндэ тэр цаан сууж байгаа. За хөөхдөг шүү дээ. I command Lucian's Bahavas to speak in my behalf. За Lucian's Bahavas-ыг миний өмнөөс ярих зөвшөөрч байна. By the will of radiant Edaman does the sun glare down mercilessly upon the traitor Uthid. To the hunter who brings his head to us shall go a bounty of 500 хиний толгойг авчирсан 500 шаардын чангил өгнө гэж шүү. Love your hair. Яг гад яруудад нь хоёул ярилцах хэрэгтэй байна. Бяцхан ангууч байна. Shadow side байгаа ногоон майхан дуулцъя л гэж. We both know you know killer for hire. Uthid is innocent. За бид хоёулаа чамайг So come see me. алуурчин одоо энэ хүн ангуучлахаар энэ даалгаврыг авах гэж байгаа гэдэг авахгүй биш. Oh my god. Spoke of is right behind you. You've got to be kidding. Not at all. And you needn't worry about the Kestrels. They'll be too busy acting important to pay attention to you. Үтрийж гэнэтэй. Тэр их надад ямар ч хамаатай. Аа нэмэлт даалгавар юм байна. The castrators. The balustrade. It's a short drop from there. Би зүгээр ингээ сая мөрөөрөө юу сонсоо явж ирсэн. Саяны нөхөр болохоор намайг тэр үтрийд нь одоо алах гад гэж утсан юм яа. Яаж ч чамайг алуурч биш гэдгийг мэднэ. Хоёулаа ярилцах хэрэгтэй. Үтрийд гим зэмгүү гэд. Нэмэлт даалгавар юм явуучих шиг боллоо. Oh my god. It's a short drop from there. They want us to see this, boy. It makes quite an impression. Үгүй. Онцлаа штэ. Тэг гацсан уу баг. Энд дээр яаж гарах байсан ба? Тэг гацаалски. Үгүй ч юм уу? Оо. Молодец. Оо, гарч шүү. Намайг та хаач гэдэг өндөө доош явна гэдэг юм уу? Ийм биш шүү. Тэгвэл энэ дээр надад яаж гарах вэ ба? The other side of the tower. Look for a vent. Оо яг буцаад давирч та. I see you've been here before. Obviously. No. За одоо миний хэлэцүүдийг сайдар гэх чинь сонсоо. I've shown you the way in, but this humble vent marks a point of no return. Before you descend into the depths here, you should be fully committed, equipped, and focused. No distractions. If you have errands to run, do them first or hold your peace. I won't tolerate whining. Is that clear? You'll tolerate what I give you, Silence. I didn't ask you along for the ride. За энэ газар руу ороход бол амархан, гарахад бол хэцүү шүү. Би чамайг те бүрэн бэлтгэлтэй, бүрэн төвлөрсөн, бүрэн тоноглолтой орохыг чинь одоо яаж вна орчоо цухтын мухтын уйлан майлан байхгүй шүү л гэж. Хамаагүй орё. Алдсан. I'm heading down. I've spent a lifetime trying to uncover the secrets of this world. За би энэ ертөнцийн нууцыг тайлахаар маш олон жилийг өнгөрүүлсэн. Роботууд хаан зэрсэн хуучин ертөнцийн хүмүүс яаж энэ гайхалтай авралыг дэлхийн ертөнцийг аварч чадсан гэдэг. I hit walls I could not break, doors I could never breach. Hello. Until a Nora huntress marched out of the savage east. And voila, for her, all the deepest secrets of the earth were laid bare. I suspect you will have an easier time with this door than I did years ago. Hold for identity. Тэд энэ хаалгаар бол амхан орчин шүү дээ. Доктор Элизабет Сабекийг уншуулаад. Genetic profile confirmed.
Entry authorized. Malfunction. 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 Kidding me? You don't hear me laughing. Shut up. There's gotta be another way. Hey! Elizabeth Sobek here! Requesting access! Access request acknowledged. Root command functions available. Do you wish to proceed? I do! Get me through this door! Analyzing. Primary access inoperable due to mechanical failure. Emergency venting procedure likely to circumvent blockage. Do you wish to proceed? Ямар олон асуудыг би оруулаач тээ. Emergency venting authorized. Яаралтай үеийн юу гэдээ онгойлгочлаа. За ийшээ манай над яриад байгаа нөхөр бол орж ирсэн юм шиг байна. Тэгээ маш олон жилийг зориулж энэ хаалга барай гэж орлоо гэж тэгж байна. За нэг air condition нагаржуулалтын ажиллаад эхэлсэн нь. Guess you can't have everything. That will draw attention. We won't have this place to ourselves for long now. За санийх бол анхаарал татлаа. Одоо хоёуланд нь хангалттай цаг байхгүй ш. Yes, fine. Now will you please get Хоёуланд нь гэж би ганцаараа л ажиллаад байгаа юм. less time than I'd hoped. My God. Хой навчмаар юм байна уу? За энэ газар ч одоо. За Zero Dawn төсөл 5-тай морил. We found it. Zero Dawn төслийг хэрэгжүүлсэн яг бэлдэж газар чинь энэ шүү дээ одоо. So, what was this room? An entrance hall, perhaps. Have a look around. Please take a seat and wait for your name to be called. A selection of beverages and snacks are available. A smaller room. Please proceed into viewing room 1 for an important message regarding the purpose of your visit. What was this place? Энэ ямар гэж газар нь вэ? CD01 data intact. Initiating playback. Welcome to Project Zero Dawn. General Harris, Chairman of the Joint Chiefs of Staff of the United States of America. I'm sure you've heard the rumors. Zero Dawn бол маш топ нууц сэргэлийн супер цэвэрлэгийн хөтөлбөрөө. Парагийн одоо мөхлөөс биднийг аврах гайхалтай төхөөрөмж. Гайхалтай одоо гайхамшиг. I'm sure you've heard the rumors is that I'm the one who spread them. And they are all lies. Та бүхэн цуурхналаар сонслон баха. Яагаад гэвэл тэд бүгд худлаа би тараасан юм. And it will not save us. Zero Dawn бол супер цэвэрлэгийн хөтөлбөр биш ээ. Энэ бол биднийг аврахчгүй. Юу ч биднийг аврахгүй. By the time the glitch was noticed, it was already too late. За одоо юу ч Парагийн роботуудыг зогсоож чадахгүй. Юу ч чадахгүй шүү. Its robots will continue to replicate and роботууд улам бүр одоо өвшин дэвцээр амьд организм бүгдийг нийтэх болноо. Ямар ч амьтан ургамал юм байхгүй болох юм байна. Бүгд мөхлийн байдалтай. Тэгчнээх роботыг бид авсан ч гэсэн роботууд дахин үржилцээр байх болноо. Тэгээ бид тэдний кодыг нь унтрааж чадах юм бол кодыг нь одоо тайлж чадах юм бол бүгдийг нь унтрааж чаднаа. Cracking a code set would take half a century. Тэгээд роботуудын at best. We've got 16 months. Хаагтаж кодыг яахын тулд хагас 100-ыг өнгөрөөнө гэж 50 жил. The biosphere is not the sort of apocalypse you can wait out in a fallout shelter or a space station. There will be no Earth left to reclaim. Just a lifeless, toxic rock with several million pharaoh robots on it, hibernating, waiting for something to eat. This is the horrible truth behind the lies of Operation Enduring Victory. My lies. Lies designed to inspire millions of innocents to sacrifice themselves in battle. Why? One reason. To buy time for you and the work you will do here. Zero Day.
The day that life on Earth ceases to exist is coming fast. It cannot be stopped. The hope of Zero Dawn is that something new might come after. But I will leave it to Elizabeth Sobek to shine that thin ray of light into the darkness. Harris, out. That doesn't make sense. Life on Earth didn't cease to exist. He said it could not be stopped. But it was. Somehow Elizabeth saved us. I've got to keep looking. Find out how she did it. За маш зүйлээ аимшигтай үнэн олж мэдлээ. За фарагийн роботуудыг бол цослох ямар ч боломж байхгүй гэж байна. За өмнөх бидэдийн олж идсэн мэдээлэл дээр бол Zero Dawn-уудыг төсөл бол те одоо энэ роботуудыг дуустгах юм тийм нууц зэрэглэлийн супер цэвэрлэхийн хөтөлбөрийг ажилласан худлаа. Генерал Хэрис өөрөө худлаа тийм сургалт харуулсан гэдэг гэж байна. За тэгээд роботуудыг бол тусаах арга бол устгах арга бол байхгүй. За ганц одоо яах арга нь бол ерөөдөө бол унтраах. За унтраахын тулд кодыг нь одоо ихтэй хакерт гэсэн. Тэр кодыг нь олоод код нь одоо ургалтанд оруулаад юу хэмдэ. Код нь хүчингү болгоод бүгдийг нь унтраана л гэж байна. Тэр кодыг яахын тулд хүчингү болгохын тулд хагалт 100-ыг зарцуулнаа гэдэг тэгшгүүлсэн тий хаалт центр ихээр 50 жил. Сая ердөө 16хан сар буюу одоо жил 4 сар өнгөрцөн цаана дахиад 40 жилийн хугацаа 40 хэдэн жилийн хугацаа гэдэг. За тэгээд ерөөхдөө бол энийг цагийг хожихын тулд сая иргэдийг тий ард иргэдийг ингээд дайны талбар руу өхөл рүү нь бол явуулсан гэдэг. Ягаад гэх юм бол энд ажиллаж байгаа та нарын төлөө цаг хожих гэж гэдэг генерал Хэрис сая тэглээ. За тэгээд Zero Dawn одоо нэрний талаар би та бүхэндээ өмнөх дугаар дээр хэлж ирсэн санагдаж байна. Ихэд бол бүр эхнээс нь тий тэгээвс эхлэнэ гэдэг утгатай тиймэрхүү нэр байсан. Яг л тийм л юм байна л да. Дэлхийн ертөнц шинээр одоо амьдрал дэлхийн ертөнцөд шинэ амьдрал зохицуулах тэр өдрийг хүртэл яана ч юм төхний тиймэрхүү л юм яалаа. Тэг ямар ч хэлсэн юу л юм байна л да. Роботуудыг угсаа устгаж ийлэхгүй. Яаж тэг кодыг нэг олоод унтраагаад за тэгээд ерөөхдөө бол ингээд код нь олж унтраасан дараа дэлхийд дээр шинэ амьдралыг зохицлооноо л гэж тэгж бай. Тэгтэл талидаг нууцууд бол зөндөө байна. Яаж шинэ амьдралыг зохицлох гээд байгаа юм те? Одоо эн чинь баг бүх хүмүүсээ ингэж яатчих шít. Ингээ роботууд эсрэг дайнд оруулаад амд хүн баг байхгүй болчих юм шүү. Ой шата. Үдрийн каржанууд. Түрүүний дөрвөлтийн өнөр хүрэлсэн махаа улмал. Тэдүүл ямар ч гэсэн ингэж явчих да. Okay. It's a girl. She's all fucking broke. Bad. It ate it. I'm done. Am I done? Data points. What did they contain? Door. Ahun Beno. Now understand the urgency of why we brought you here, Ms. Okilo. Captain Okilo, are you trying to thank me for not resisting? I believe we couldn't negotiate a diplomatic solution. When it came to my country's lithium, it was always a swarm that would be sent to negotiate. Metallurgic International, US Robot Command. The markings changed, but the robots were the same. You have had considerable experience in human-robot conflict. Yes, and I've got the prosthetic limbs to show it. Yet I continue to face this horror, even though the challenge was great.
cyber warfare. I thought Zero Dawn would be a Manhattan project to generate the deactivation codes. With the resources I had, I estimated code breaking to be a hopeless endeavor. I was almost looking forward to being proved wrong. Unfortunately, your estimation was... За дахиад нэг юм. Elizabeth Sobek. And it's all true. Та бүхэн бүгд муу мэдээг сонссон. Фарагийн роботууд амьд организмыг бүгдийг идэж байна. But does that have to be the end? What if we could give life a future? What if we could build a kind of seed from which, on a dead planet, life could blossom anew? This is the aim, the hope, of Project Zero Dawn. To create a super intelligent, fully automated terraforming system and bring life back from lifelessness. What would such a system require? At its core, it would need a true AI, fully capable of making the trillions of decisions necessary to reconstitute the biosphere. An immortal guardian, devoted to the reflourishing of life. We call it Gaia. Mother Nature as an AI. But that's just the core of the system. She will need to be surrounded and empowered by a comprehensive suite of subordinate functions. Think of them as extensions of Gaia's mind, each dedicated to a specific purpose. Now, these aren't AIs, but make no mistake, each presents an engineering challenge more profound than anything the human species has ever before attempted. Hardware that preserves and then gestates the billions of seeds and embryos from which life will be reborn. The construction of underground facilities to hold it all. And that's just the start. We don't have to build the entire system. The beauty of a fully automated terraforming system is that it can build itself. Now, over the days to come, you'll learn how all these functions, all these pieces that you'll be working on, fit together. How we'll race the clock to execute our harvest initiatives, write the software, build the tech and the facilities. How we'll lock it down and seal it up before the inevitable occurs. But even more important, you'll know how it doesn't end here. How Gaia will generate those deactivation codes General Harris talked about, and build the transmission arrays to broadcast them, shutting down the Pharaoh robots for good. How Gaia will not just build, but imagine any conceivable robot it needs to do its work across centuries. From detoxifying the Earth's ravaged atmosphere and poisoned seas, to the regreening of the Earth from cryopreserved seed stalks, to rewilding the Earth with animal life. And then, when all that is done, how a new generation of human beings, spawned at cradle facilities around the globe, will partake of Apollo. Oh my god. The vast archive of human knowledge and cultural achievement from which they will learn of us, our world. And most important, how not to repeat our mistakes. It's not an impossible dream. It is within our grasp if we work tirelessly and stop at nothing to achieve it. We can't stop life from ending. But if you will help me, help Gaia, we can give it a future. Wow, wow, wow. Join me and help make that future real. Тэдэлээ ярилцсанаа. The whole earth. За анх энэ тоглоом тоглохыг сони хэлэхдээ бүр ингээд mind blown гэж ярьдаг те ингээд юу болчихоо гэдээ бүр тэгж хэлэн. За. Ерхэд бол бидний мэдгэлтэй гол зүйлүүд бүгд гарчлаа. За ер нь бол тэрхүү Фарагийн роботын кодыг нь олоод тэгээд унтраана тэгээд шинэ амьдралыг зохицлооно гэдэг өмнөх одоо мэдээлэлдэр бол генерал Хэрсэл тэгсэн. За тэнгуут энэ юун дээр сая доктор Elizabeth Sobek ярьсан мэдээлэлдэр бол өргөжлүүлээд тэр юуг нь ярьчих чаа. За ер нь бол тэгээд кодыг нь олоод унтраахсаар байтал 50-60 жил л өнгөрчин. За тэр хугацаанд тэгээд хамаг амьд организмаар хоолоо дэлхийн ертөнцийн бол зүгээр нэг юм сүнцэн ертөнц дэлхий бол болох байсан. Ийм одоо дэлхий дээр яаж шинэ амьдралыг зохицлоох вэ гэдгийг бол доктор Elizabeth Sobek маш гайхамшигтайгаар
энэ аргыг олсон маань. За тухайн үед бол амьд хүм ерөөхдөө л үлдэхгүй. Одоо бүх амьд организмыг бүгдийг энэ роботууд сороод идчих учраас ямар ч амьд амтан урмгал те хүн бол амьд тухайн үед бол оршин тогтнохгүй. Да тийм учраас яаж 50 60 жилийн дараа шинэ амьдралыг зохицлоох вэ гэдэг тэр маш боломжгүй асуултын хариулт өгөл доктор Элизабет олсон маань. Тэр нь юу вэ гэх юм бол Gaia гэдэг нэртэй бүрэн төгөлдрсөн AI буюу одоо ухаалаг системийг бүтээх явдал байсан. За энэ ерөөдөө бол амьгүй дэлхийд дахин шинээр амьдрал бэлтгэхэд бол юу хэрэгтэй вэ гэхээр үр бяцхан үр байхад л дэлхий яхаад босоод ирнэ гэдэг бол Элизабет бол ойлгосон. Тийм учраас ерөөдөө бол хүн төрлөختөн байхгүй болсон хэдий ч дэлхийн ертөнцийг аваа явчих ахин одоо энэ хүү амьгүй дэлхийд амьдрал бэлтгэх тэрхүү ухаалаг төгс систем AI-г бол бүтээсэн Gaia гэдэг нэртэй. Ерөөдөө грекийн домогдож нөгөө байгаль дэлхийн ээжийг чинь дэлхийн ээж бурхны чинь Gaia гэж нэрлэдэг үстэй тий. Тэгээ доор нь Gaia-с гадна одоо ингээд жижигхэн дид бүтцүүд гэж нэрлэдэг тий. Дид одоо юм бүтцүүд нэлээ 10-д бараг байх шиг байсан. Тэгээд Poseidon гэдэг дандаа грекийн бурхтаар нэрлсэн Нарны бурхан байсан. Хамгийн доор манайхаа санаж сайн харж чадсан бол Hades. Нөгөө Hades чинь байсан шүү дээ. За тэгээд ерөөхдөө бол ингээд 50 60 жилийн дараа бол ингээд дэлхийн ертөнц стрит устсаж үгүй болоод за тэр үед нь бол роботуудын код нь болоод бүх роботууд нь унтраагаад ерөөхдөө бүх роботууд нь бол устгачна гэсэн үг. За тэнгүүтээ одоо энэ Gaia гэдэг энэ юу ч юм бол ингээд тухайн үед бол ингээд бүрэн төгс болцсон те. Тэнгүүтээ ингээд тэр урамлын өрмөр ягаад дэлхийн ертөнц захиж ингэж бий болгоо. Тэнгүүтээ тэр бах роботууд одоо манай ертөнцийн роботууд зүгээр нэг роботууд биш юм биш. Энэ шинэ амьдралыг шинэ дэлхийг зохицлооход тусалж байгаа роботууд юм байна. Одоо нөгөө амьд организм байгалийн экосистемийг хадгалж байгаа амьтад юм роботууд. За тэгээд ерөөдөө бол энэ Gaia гэдэг энэ систем маань өөрөө энэ бүх зүйлийг ингэж гардаж хийгээд одоо хүмүүсийн хүртэл ахин бий болгосон гэж шүү. Ёо. Ерөөдөө бол ингээд хамгийн том одоо энэ програм одоо энэ програм системийн дээр байгаа юу нь бол Gaia. Тэрний доор ингээд 10 хэдэн те жижиг дид одоо системүүд байгаад байгаа. Тэрний нэгэнд нь тэр Hades гэдэг нөхөр байгаад байгаа. За энэ тэгээд дид бүтцэл нь өөрөө гэсэн одоо онцлогтой. Чинь одоо Poseidon гэдэг нэрэл нь одоо бодоо үзэхэд бол усны бурхан, далайн бурханы нэр Poseidon бол тэрхэд далайн малаа гэж хариуцсан те. Усны системийг л хариуцсан тийм том систем байх гэж бодож байна. За тэгээд одоо бүхий л ухаантай энэ одоо энэ хуучин ертөнцийн бүхий л ухаантай хүмүүсийн бүх мэдлэг бүх одоо юу гэдэг нь те амжилт алдаануудыг ингээд шинэ үеийн хүмүүсийн одоо ихэд бол юу хүндээ тархируучих юм уу да ингэж хийж өгсөн. Тэр нь болохоор Apollo юм шиг байна систем нь. Тэгээд одоо хуучны хүмүүсийн алдааг тавтуулахгүй тулд ингээд мэдүүдүүдийг ингээ хангалттай өгөөд ерөөдөө нэг ийм амар айхтай том систем байж таарлаа л да. Яа гайхамшигтай. Тэнгүүд ерөөдөө л ингээд явсаар хагаад 300 жил өнгөрцөн юм байна. Яг энэ бүхэн 300 гаруй жилийн өмнө бол болсон үйл явдал юм байна. За робот машин дэлхийг устгасан бол зөрүүлээд машин роботууд нь бас дэлхийг бий болгочтой. Гэхдээ яагаад Hades гэж энэ Gaia-г нэг хэсэг үсэн мэдтэй. Энэ яаж параг роботуудыг ахин удаад эхлэвэ? Яагаад энэ намайг алгахыг хүсэж байгаа юм болоо? За Apollo мэдлэгийн архив юу болсон юм болоо гэж. За магадгүй энэний хариулт бол нуугаа авах. За бас энэ системний гаж гараал Hades юм сонирхолтой юм ийг л яваад байгаа бол та. Intruder, get her. Eyes on me, Lord. Don't die now. За 3 буутаа нөхөр байж гинэ үгүй юу?
Ингээ чимээгүй орол орж болох л юм. Би гол нь сая энд хүн байна гэж олж харлсангүй л дээ. Zero Dawn. It is odd in a way. Яа, ямар ч амар аимшигтай том төсөл вэ Zero Dawn гэдэг. Тийм төсөл, тийм програм бүтэн ингээ боддоо. Йоо. Амар. Тэр доош очих юм байна те. Апгор хаалган хаалцтай. The new code дахиад уу. There's a part missing. Maybe there's a storage area nearby. Hey, I'm done with Brett's incompetence, okay? Somehow, he managed to install an H-emitter node backwards. Everything's in reverse. I don't get paid to clean up Brett's messes. If you want it fixed, send him up to storage for a new emitter, not me. Parker out. За энд хоёр юм байна. За эндийнх нь код нэхлэн юм шиг шүү дээ. Зүүн. Дэшээ. Зүүн доошоо. Тэгээ хамгийн доотлох нь баруун юм уу? Done. I should check the door nearby. Хаалга онгочлоо. Нөгөөдлийн юу н одоо бас яа болохгүй гадаг. Энд л нэг юм олох юм шиг байна да хэдүүлээгүй юу. Found one. Looks intact. Нэг эмитер одоо авчлаа. Одоо тэрийн тэр юу руу хийгээд. Шуунжлах уу? Энд нэгээд одоо энэ ингээ болчихоо юм байна. Nice. Дэшээ зүүн доошоо. Зүүн доошоо, баруун доошоо. Тийм дээ. Чи дэшээ юм уу? Дэшээ мэн. Энэ баруун дэшээ. Атяа болсонгүй. Дэшээ зүүн доошоо баруун дэшээ. Нөгөө тийш хийх юм болоо. Тэгэхээр энэ дэшээ, энэ баруун уруулаад нэг хийгээд үзье. Нөгөө зүгрөө. Энэ бол доошоо ивэрэ. Энийн зүв болгоод тэгээ болоо юм байна. За болох нь харъя. Болдгүй. What? The badge. Энэ буруу тийш харцсан юм биш үү? Фараг эмблем нь доош харцсан байна. Тэгэхээр энийг ингээд дээш нь харуулаа бодоо үзэхээр энэ доошоо юм биш үү? Тэр баруун тийш харцсан байгаа зүүн тийш харна. Тэгэхээр энэ доош харцсан байгаа нь дээш харна. Зүүн тийш харцсан байгаа нь баруун тийш хараад энэ доошоо. Hey. Now to see what lies beyond it. Да бас байна. Ядгатай маа. Eclipse. Эртэлтийн. Avoid contact. Lines look good. Gaia. It's up there. Second floor. Хоёр давхарт Gaia байг нэ.
for avoiding contact. Битгий байл дээр л гэдэг. Одоо байл дээ да. You cannot escape. Kabag mo. Helpful. Get back in there and fight. Don't let him sneak away. Stay. Болцсон. Маяг дахиад байгаа юм шүү дээ. Oh my god, онсонгүй гэнэ үү? Ганц л бууцсан. Таан багаар бууч мутсан. Moment anyway. Хайргийн дөрөөрөө данар. You have to find Gaia. Тэр Gaia-н доктор Elizabeth Beck-ийн офис юм байна. Хэдэл одоо тийш очноо. Hello, I'm Margot Shan, and this is Hephaestus. As the name might tip you off, this is going to be the subordinate function that Gaia will use to make lots and lots of robots. Одоо Нарны бүхний нэрээр нэрлсэн систем. Except it's not that simple. So like, you probably noticed that only about a third of you are robotics engineers. The rest, experts in machine cognition, virtual heuristics, that stuff. Well, that's because we aren't going to be the ones designing and building robots. The last thing we want is to burden Gaia with a bunch of outmoded 21st century designs. A waste of time. Our purpose is to empower Gaia to build the robots. And not just build, imagine, from scratch. Any robot she needs for any conceivable... За апод бол хүмүүсийн мэдлэгээр хангадаг тэр систем байна. За Poseidon бол мэдээж улсаар хангах. За Minero гэж хэлсэн. Тэр нь бол тэр кодыг нь олж нэг роботуудыг унтраах тэр нь л. За бус нь одоо юу юм болоо тийм ээ. I think this is it. Elizabeth Sobek's office. More eclipse. Careful now. Ямар том газар вэ? Оо. Welcome to Apollo, the collective memory of the human species and the wellspring of knowledge for future generations. I am Samina Elbaji. Until recently, I was director of the International Collective Memory Institute in New Tehran. As a heritage professional, I devoted my career to the preservation of human knowledge, creative endeavor, and cultural achievement. Apollo is, therefore, the ultimate embodiment of a lifelong passion, albeit under the very worst circumstances imaginable. The challenges before us are immense. Specifically,
we will have to design and implement 4 major initiatives simultaneously. First, the construction of data repositories in cradle facilities around the world, ensuring redundancy. Second, the collection and processing of a projected 180 million discrete data entries. 42 zeta. Contact! Хүн байсан юм уу? Яд ч ямар олуулаа юм бэ идэр чинь. Got one right here. Don't run out now. Fight. Oh my god. The Jetbringer. Үршдэг бөмбөн үү? Шүршээ явчихна энэгээр. What should have been a cave of wonders. Look around. See if anything is left. Түрүүн Apollo-гийн талаар гараа өнгөрсөн те. Яаж одоо энэ системийг хөгжүүлж байгаа, юу хэрэгтэй вэ гэдэг. Одоо энэ шинэ үеийн хүмүүс те. Манай одоо айлаа битийн хүмүүс. Одоо манай айлаа энэ шинэ үеийн л хүнл юм байна л да. Ийм хүмүүс одоо яаж одоо юм хийх үү, яаж амьдрах уу гэд бүхий л мэдээллийг анхаашаа талсан өгнө гэсэн үг шүү дээ. Арачи. Ой. Окей, хаагуурч яваад байгаа. Welcome to Hades. Hades гинэ. Zero Dawn's extinction failsafe protocol. The ultimate killer app. Now, I know what you're thinking. The purpose of Gaia is to resurrect life. So why give her a subordinate function, only purpose of which is to wipe out life all over again? I mean, what? Just plumb crazy, ain't it? Well, no, it isn't. Reconstituting a biosphere, that's a tall order. Tech smart as Gaia may be, odds are she won't get it right the first time. I mean, imagine you're Gaia 200 years from now and this new biosphere growing, it's all gone wrong. Alkalines are skyrocketing, coniferous forests eroding under the lash of superstorms that would have drowned Noah. It's chaos, spinning top that won't stop wobbling. Now what are you gonna do? Release phase 1 organisms into that hot mess? Hope their CO2 and methane can balance out what you got started? Hell no. What you're gonna do, Gaia, is step aside while Hades takes over and does what you're just too darn nurturing and life-loving to do, which is burn that misbegotten mess of a biosphere to the ground so Gaia can start over. Okay, not burn, more like reverse terraforming operations and suffocate it. But you get the idea. Hades takes the biosphere back to zero. Square one, blank slate. And then, only then, does it hand the steering wheel back to Gaia and say, try again, old girl. And better this time, or we'll have to do this again. That's Hades. It's pretty badass when you think about it. Extinction on demand. Death on speed dial. All for the greater good, of course, but still, kind of metal. So welcome to Hades. Welcome to the void. Okay, so if that's the original purpose of За, Hades угсаа нэрнээс нь хараад үзэхэд бол Hades шүү дээ тамийн бурхан шүү дээ, тий? Тамийн бурханы нэрийг бол Hades гэдэг. Тэгээд үүний гол зорилго нь бол юу юм бэ? Одоо за Gaia бол одоо ихэд энэ системийн өрөлд нөгөө нэгдсэн том систем шүү дээ. Ихэд дэлхийн амьдралыг ахин шинээр зохицлоох тий. За тэгээд энэ чинь бол эхлээд нэг удаа шууд зохицлоогоод бүрэн булчин болчихгүй шүү дээ. Ингээд алдаа гаргана. Тэнгүүд нь алдаа гарангуут нь
одоо хейтс очоод ингээд тэрвэрлээ дахиад энэ дэлхийн ертөнцөд ингээд бүр ингээд тэг дээр навчих юм. Ихэд бүх юмыг устгахад ингээд дахиад шинээр одоо юм барихт нь гаядаг бэлдээд өчнө өглөө. Энэ ингээл болохгүй бол ингээд гая хейтс тэрвэрлээл тэгээд дахиад шинээр бариад тэгээд болохгүй дахиад хейтс тэрвэрлээл гая бариад ингээд явдаг систем юм байна. За ёо. Тэнгүүт одоо бидний амьдарч байгаа энэ дэлхийн ертөнцийн яг зүгээр хэвийн айгу яваад дэж юу яваад ш. Тэгсэн мөртл хейтс устгах гээд байгаа ш одоо. Тэгээ чи хүн төрөлхтний энэ зүгээр ингээд болохгүй юмнууд нь устгаад ингээд дэлхийн ертөнцийг тэг цэг дээр навьчдаг юм чи заавал манай энэ алоиг алах гээд байгаа шүү дээ. Тэгэхээр нэг учир зантсан байна. Хейтс бол яг өөрийнхөө жинхэнэ зорилгоор л ажиллахгүй байгаа гэж хэлээд өгнж болно. We need more data. How does it end up in the wreckage of a pharaoh titan getting worshipped by the eclipse like some kind of god? I'm learning as you are, Aloy. Keep searching. Яахаараа энэ хэртэлтийнхээ энэ хейтс гэдэг байгаа энэ нөхрийг ингэж бурхан дугаа шүтээд байгаа юм бэ гэх. Тийм шүү бол. My god юу вэ? Юу руу орчоо бас. Том байгаа юм шүү дээ. Welcome to Eleuthia, the crown and king of Gaia's subordinate functions. For it is by Eleuthia that the human race will continue to exist. I am Patrick Brochard-Klein, the alpha in charge of this program. Now let one thing be perfectly clear from the outset. Eleuthia is not a genetic engineering project. Our goal is to preserve the human genome, not alter it. A snapshot of human genetic diversity, literally frozen in time. The genetic quintessence of our species, unmodified. Under my watch, our activities and initiatives will comply with the 2034 clone provisions and the 2048 Rally Accords. Now that may seem a quaint, even trivial concern to you in light of present circumstances. But, as one of the authors of the Accords, it is far from trivial to me. The practical challenges before us are staggering in scope and complexity, but not insurmountable. No. Global collation and provisional storage of zygotes, perfection of exogenic technologies, design and perfection of servitors to provide nurture and inculcation during early child development. All of these program components must and will proceed in tandem. To say nothing of the breakneck construction of cradle facilities at sites around the world. So, si vous êtes prêts, let us begin. Элютиа гэж юу хүчүүлсэн. Энэ юу болохоор ерөөхдөө бол энэ системийн титэм хаан гэж нэрлэдэг систем. Одоо ерөөхдөө дэд систем дундах хамгийн том систем гэж байна. Ерөөдөө хүн төрөлхтнийг бүрэлдүүлэх систем. Энэ системийн ачаал одоо манай хүмүүс энэ хүмүүс амьд байгаа юм байна ш. Ерөөдөө хүмүүсийн генетик буюу генетикийн тэр юуг нь болохоор түүх уламжлалыг болохоор одоо хадгалж авч үлдсэн юм байна л да. Энэ роботууд хүний генетикийг гаргаж авч чинээр бий болно гэж байхгүй ш. Тэгээд тийм учраас яг тухайн үед хүмүүсийн хэдэн 20,000 гаруй хүний генетикийг хадгалж авч үлдээ хөлдөөгөөд тэгээд яг цаг нь болонгууд ингээд генетик нь дахиж ингэж яагаад байгаа. Тэгээд хүмүүсийг бүтээсэн юм шүү. Cradle facilities. Elizabeth said a new generation of humans would be spawned inside such places. She did. All Mother Mountain. It was one of them? There's only one way to be sure. The hatch wouldn't open. Something about a corrupted alpha registry. I need to search Elizabeth's office. Энэ Элизабетийн офистод шинэ орох гэсэн чинь юмнууд нь хаалттай байх шиг байна.
Pure logic won't cut it, Ted. To pull this off, Gaia's going to need to have some skin in the game. It has to care. What if it runs amok? Have we learned nothing from our mistakes? Your mistakes, I think you mean? All I'm saying is give it a kill switch. She was just born, Ted. I'm not gonna put a gun to her head while she's still in the cradle. You talk like it's a child. What if it becomes a monster? Elizabeth, may I speak outside protocol? Энэ Gaia нь шүү дээ. Of course, Gaia, go on. I'm sorry to contradict you, but Mr. Farrow's argument is sound. At this point, the development of my psyche is not entirely predictable. To ensure preservation of life, a hardwired override is, I believe, a necessary safeguard. There. Satisfied, Ted? Jeez, Liz, just do what it says. За хэн болохоор Тэд болохоор хинд Элизабет болохоор на Gaia ч ингээд аюултай гинт удирдлагаас гарч магадгүй kill switch буюу нэг өөрийгөө одоо унтраадаг ч юм уу те нэг энэ Gaia-г одоо яаралтай аюултай үед одоо ингээд унтраах тиймэрхүү юм хий гэсэн чинь үгүй чи дөнгөж төрсөн хүүхдийг алах гад штэ малах гад штэ гэсэн чинь яг хүүхчил яг энийг л хүүхд юмшил ярих юм аа гэсэн чинь Gaia өөрөө яриа тийм ээ энэ Тэд ярьж байгаа зүйл одоо зөв юмшил болгож байна. Надад тийм хий. Миний одоо цаашдын хийх зүйл бол тавар шихийн аргагүй байх болно гэд. Тэмэрхүү юм ярьж гин. За тэгээд хэдүүлээ чинь юу юм бэ? 1 2 3 4 5 6 7 нийт 9 дэд бүтц байгаа юм байна. Gaia-гийн доор. За дөрөв бидний одоо мэдсэн их юм бол ерөөдөө Apollo байна. Тэг хүн төрөлхтөн тэрхүү мэдлэг, мэдээлэл, соёлыг өгөх тэрхүү систем. За тэгээд Hates одоо энэ юм бол болох байх юм бол дахиж одоо бүгдийг нь устгаад ингээд шинээр эхлэхэд нь Gaia-д бэлдэж өгдөг юм систем. За тэгээд Minerva буюу одоо энэ роботуудын роботуудын кодыг олж устгах энэ систем. За Poseidon бол мэдээж энэ усны систем тийм үү. За тэгээд Pulse tools би нэг буруу чи магадгүй нарны бурхны нэртэй. За энэ болохоор ихэд одоо энэ дэлхийн экосистемийг тэнцвэржүүлэхийн тулд роботууд тий амтан роботууд хэрэгтэй гэдэг. Энэхүү роботуудыг нэг үйлдвэрлэдэг газар одоо систем. Бид эдийн оцсон Caldron гэх газар үүд шүү дээ. Робот үйлдвэрлэдэг газар. За тэр газар чинь ажиллуулж байгаа систем нь. За тэгээд сүүлд яасан нөгөө Eliotia гэдэг нэртэй. Энэ бол ерөөхдөө бол хүний энэтхийн үгэн хадгалж үлдээд хүн төрөлхтний ахиж одоо бий болгоод одоо өсөнч тонихтон тусалдаг тэрхүүлсэлтэй. За тэгээд Aether гэдэг нэг систем байгаа. Энэ болохоор ерөөхдөө дэлхийн уур амьсгалыг ерөөхдөө ингээд зохицуулдаг зохицуулах систем. За тэгээд Artemis гэдэг бас нэг систем байгаа. За энэ бол ерөөхдөө Artemis гэдэг нь бол ерөөхдөө ингээд түрүүн та бүхэндээ хэлсэн шүү дээ нөгөө хүмүүсийн генетикийг хадгалж ингээд дараа нь хүмүүсийг үсэн төрнөхөд нь ингээд туссан ингээд тэрнтэй адилхан одоо хадгалагдсан генетикийн нөөцөл дэлхийн одоо амьтнуудын төрөл зүйлийг дэлхийн ертөнцөд нотгошуулах юм системийг бол Artemis гэдэг байгаа. За тэгээд сүүлд нь болохоор Demeter гэдэг нэртэй. Ерөөдөө л юу Artemis, Demeter, илүүтэй энэ гурванд гурлаа адилхан. За юугаар ялгаатай гэх юм бол Artemis нь бол ерөөдөө амьд амьтны генетикийн одоо нөөцлийг ерөөдөө ингээд дэлхийд нотгошуулах. За Demeter нь бол ургамлын генетикийн одоо мэдээллийг ингэж хадгалж агаад ертөнцийн ингээд нотгошуулах буюу ургамлыг ингэж тарих хэрэгтэй. За илүүт нь хүмүүн төрөлхтний генетикийг хадгалж агаад ингээд хүнийг бий болгох. За тэгээд Aether бол Apollo гэнэ Poseidon 2 бол ерөөдөө дэлхийн уур амьсгал Aether нь бол дэлхийн уур амьсгалыг ерөөдөө одоо тэнцвэржүүлэх, тогтворжуулах буюу одоо 50 60 жилийн дараа эн чинь дэлхийн ертөнцийн шиг ингээд роботуудын мэдлэлд ороод ингээд дэлхийн ертөнцийн ултаад ингээд байхгүй болсон байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд агаар мандал ямар ах вэ те? Агаарыг бол тэнцвэржүүлэх. За тэгээд Poseidon бол энэ усны тогтолцоог, далайн тогтолцоог одоо тогтворжуулах, тэнцвэржүүлэх буюу далайн одоо энэ ус. Тэ? Услыг бол ерөөдөө хоргоожуулах иймэрхүү системүүд байна. Маш нарийн уялдаа холбоотой тийм системтэй л програм маяг юм байна да байна. Us would benefit from antilomany morphologies, though caprid forms show superior load-bearing capability. You're a quick study, Gaia. Dr. Sobek, as I have conducted this comparative analysis of mammalian morphologies, I've gathered extensive data on the quaternary extinction event. Oh? And your assessment?
Яг хүн шиг энэ дээр Гая маяг. Аргагүй шүү дээ хүн шиг хідэн тэрбум одоо юу хийх чадвартай гэж байгаа шүү дээ. Шийдвэр гаргах чадвартай гэж байгаа шүү дээ Гая. Causes me to experience a grief that is difficult to describe. Am I malfunctioning? No, Gaia, you're not. This is good. It's very good. You will undergo a 2066 он 1 сарын 13 гэж биш. Elizabeth, may I speak outside protocol? When you're back up and running at the new site, we'll bring the subordinate functions online and see where we stand. Elizabeth, I detect distress. Are you all right? I'm fine. I realize that circumstances compel us to launch earlier than we hoped, but all subsystems are operational. The odds stand in our favor. But what if... Gaia, there's nothing left out there. You can't even survive unless you're wearing an environmental suit. There are billions dead, in fear and agony. What if it was all for nothing? Elizabeth, extinction was inevitable. Thanks to you, life will have a future. You really believe that? I believe in you, Elizabeth. In you, all things. За тэгээд нөхцөл байдал нэлийн хурцлагдмал болоод одоо хугацаанаас өмнө нөхөө програм гайгийн те програм системүүдийг бол ингээд чиглэлтэнд оруулах өөр аргагүй болоод тэгээд гадаа дэлхийн ертөнцид өхлийн ирмэгт байна. Тэгээд чи одоо хамгаалтын хувцс гэж нэрлэх юм уу да. Тийм юмгүй бол чи гадаа амьд үлж чадахгүй шүү дээ гэж Elizabeth тэгээд зүгээр дээ гээл гай нь бараг робот нь хүний харагдаад байгаа юм шүү. За тэр яг хөдөлөө яаж орох вэ? Доорх хаалга юм л олд гэдэг ах юм. Орох. Яаж орох юм бэ? Бодороо яаж орох вэ? Ингэж бодоо юм уу? Зөө. Би юу хийгээд тэгтээ яваад байсан юм? The Alpha Registry master file. Intact? Yeah. No signs of corruption. Then what are you waiting for? Copy the file. За Alpha ерөнхий тэргүүл зэрэглэлийн мэдээлэл. За нэг хэд бол хуулж аваад нөгөө Норагийн анх сэрдэг газар нь штэ. Тэнд авчи хуулах юм бол нөгөө хаалгаар орж чадах бах. Maybe who gave birth to me. Who? Are you really so naive? There will be no who waiting for you there, Aloy. Whatever birthed you into the world was a what, not a who. You bastard. Oh no, I had a legitimate birth. It's you, Aloy, who are the creation of a machine. But what kind of machine and why? Why were you created? Aloy машин бүтээсэн юм. Чамаа яагаад машин бүтээсэн бэ? Яах гэж вэ гэ. Тэр нөгөө Норагийнхаа газар очиод мэдэн дээ. Хэртэлтэйхэн. What you found is too valuable. You're too valuable. Чи гараа, чи маш хүнцэнтэй. Чи энд амьсаа алдчихлахгүй. Манай мал мэдээлэл хуулна л гэж шүү.
Дэмбэ. Oh my god. Энийг манай ростыг алдар нөхөртэй маань адилхан царилтэн тий. Still alive. Alice. Good. I have a more suitable death in mind for you. Нөгөө оолны яриадсан нөгөө амар нөхөрч юм уу? Араа мөн болж таарлаа да. Тэгээ барьчих байсан юм. Oh my god. No. My entire life, I've always known one thing with prophetic certainty. That I was destined for glory. Бүхэл амьдралын турш би өдөө нэг л зүйлийг л гарцаагүй мэдж байсан. Тэр бол би нарны агуу авраг ихэм одоо хүндтэй нэр зийг зүүх. Until you came along. Мэридэн уултч те хуучаан үгүй уулчсан би өөрийнхөө хувь тавиланд эргэлзэж байгаагүй. Харин чамааг ир хүртэл би чамаа ирэхэд би эргэлзэж эхэллээ. As sure as the sun rises and falls each day, those I am bade to kill die. And yet I fail. Элоиг нэг алж чадаагүй дээ өөртөө эргэлзээд байсан юм биш үү? With each dig site you attack. Мөн биш үү? Ростыг алдаг. Зүүн буцаа. Хамтаа би үзэлснэ зөө. I kept thinking of the moment my knife pierced your throat. One twist, a simple tug of the blade, and you would have bled out. За хутгаараа чиний хоолойг зүлсэн би үеэс өргөж сандгаа. Тэрийг хутга мутга яагаад лөө те? So why hesitate? Why fail my destined purpose? See that scar on your cheek? Хацсан дээр байгаа сөрийг харж байна уу? Би дулж чадаагүй. I remember. Ана Рост ингээд хацрын флэйтсэн биз дээ. Тэр сайн тулцсан. His name was Rost and he was a better man. Тэр түүний нэрийг Рост гэдэг үү лээ. The better man. Чамаа хэд дахин сайн гэр. No. It wasn't him. Тэр над руу дайраг бол би чамайг аль дээр дуусгачих вэ лээ. But I didn't. This failing. Нэг Элоиг алж чадаагүй дээ болоод бүтлгүүцэндээ болоод ингээд сэтгэл гутралд орсон биш чаа. It was only when I captured you down in that place that I finally glimpsed the sun's design etched at length across the course of events. You were meant to survive that day on the mountain. Meant to interfere at dig sites and kill my men. Conversely, I was meant to capture you. Here. Чи тэр уулнаас амьд үлдээд миний хүмүүсийг алж те энэ нууцыг олж мэдэх хувьтай байсан. Түүний адил би ч гэсэн чамайг барьж авах хувьтай байсан. Одоо чи нарны бурханд дахид болгон өргөдөө. Predestined and preordained. Чи юудэд утсан хүүхэлтэй. Some destiny. You're following orders, not some grand. Тавлын ирсэн амт чи тушаал дагдаг үстэй. Чи бол хейтсэн утсан хүүхэлтэй. A pawn pushed around by larger forces. It'd be laughable. Миний хамаг хувцс тоног төгрөмж аваа авчижээ. Hades is an ancient machine, not the buried shadow of Karja myth. It doesn't care about Meridian. It wants to kill everything. Хейтс бол эртний машин. Таны дахин шүтдэг тийм нууц бурхан ч юм бол биш. Meridian түнд огт хамаагүй. Тэр бүх зүйлийг ультах болно. But the sun in shadow. All halves of nature joined to one cause. Энэ бүр ангад алдарч. Dark to light. Do you really not hear how ridiculous that sounds? You've gone from serving an insane homicidal sun king to an insane. Чи галзуу мэдээлэл буудах хаанаас залгуулаад шууд галзуу мэдээлэл мото роботод үчилж байх шүү дээ. Чиний цогцыг шатж байгааг харангаа над өгье чинь би саныг заяа. Их тавлж байна. Үзчихээ. Алло, гал тайл торноос гараад үзэлцээ ойлаа. And with certainty of belief comes unstoppable force. Then you must cage and put your Тэр энэ юуг тайлда. Энэ хайрснаас намайг гаргаад торноолоо.
Every element is in its proper place. Амаа яах гэдэг алуултыг урдаа алаач таах гэдэг. The errant beast, now caged, will serve her true purpose. A sacrificial animal. Oh, speaking of sacrifice, I forgot. Дахиад би чамд хэлхээ мартчих. After you crash the Eclipse network. За, хэртэлтийн сүлжээг устгасан дараа би дорн зүг рүү шуудан ч явуулсан. I ordered every Nora. Манай төрөл нут руу хүмүүс явуулаад бүх ноорыг аалах гэж тушаалсан гэж нөө. Манай хүмүүсийг аалах гэдэг. No. The Nora have no part to play in this. Нора үүнд дох там авахгүй тэднийг 50. They'll have no part to play. За удахгүй тэд ямар ч хамаагүй болно. Sure. In any case, I couldn't recall the order. Би хүссэн ч одоо тушаалаа буцааж чадахгүй. Thanks to your destruction of the network. Чиний сүлжээг устгасны чинь улмаас одоо энэ хол зайнаас хооронд харилцах боломжгүй боллоо гэж. Чи зөвхөн өөрийгөө баллаад цоглоогүй. Бүгдөө омг аймага баллаа. Scorching judgment of the sun in these events. Арчлгүй юм уу? Your focus. Such a powerful device. Ни фокус үнэхээр гайхамшигтай төхөөрөмж бай. Бас маш хэврэгхэн. Нөө миний төхөөрөмж фокус. Тоглоомын дэш надад сайн хамтрагч мөн үйл юм шүү дээ. So you see. This time. Даниуда би эргэлцээгүй. The knife. Яах гэдэг намаа шууд алах гэдэг юм яах гэдэг. Ау. Энэ дропт байлуулах гэдэг ш намайг гар нүцгэн зэвслэггүй. Энэ нөхөр сүүдрийн каржиг юу хэлсэн юм бэ л да. Тэгтэл далд нь үйлчлдэг. Our years in shadow are over. A new dawn trembles on the horizon. A new day soon to break. And when it does, the false Sun King will be dead. And holy Мeridian хоормч нарны анхж ариун Meridian биднийг болох болно. Have become an instrument of prophecy. All halves of nature join to one cause. Shadow to sun, light to dark, night to day. Behold! За бахан короптор. Тийм нь. Айдаа өртөө байлдах юм багтаа. Hold your seats. Can you not see the proof of the sun's blessing before your eyes? За бүгд суудалтаа суудцаа. Энэ ариун ерөөлийг та нар харж чадахгүй байх гэж юу? Was they not approved by the sun and joined to our cause? Яа н одоо Many years ago, to consecrate. Энэ трамплерыг уруулах гэдэг юм биш. Ordered many faithless, crushed beneath the hooves of the behemoth. Mighty is the behemoth in the eye. Бихамат байна. Трамплер гэж хэлэрч байна. Mightier still, infused with the power of shadow. Let this Манай Эло ята яана. schemed and slithered be the first to die. Let her be the first of thousands. Oh my god. Яаж короптор болцоо энэ. Яан бэ. My weapons are up on the platform. There's no way out of this ring. Maybe I could use its strength against it. Цэвсэг байхгүй л яах вэ? Энэний хүч нь өөрөө нэвслэр ашиглая. Тэгэхээр энэ миний мөргүүлэх юм баг та. Тийм энийг мөргүүлэх юм байна. Come. Oh my god. Альва Nashor. That did it. One more pillar
on that platform will come down. And my weapons will. Миний зэвсэг тэр дээр байгаа мó тийм байна. Хорон дотор байгаа юм биш үү? Энийг ингээд нураа унчих юм бол тэр платформ доош унна. Ой. Тэр шүү дээ. Унаачтай. Зэвсгээ аваад дараад ирэх юм чи. Яах юм та нар? Hey! Hey! Guess who got our weapons back? Now you're just a big dumb target. Come and get it! Fox back болчихсон шүү дээ нэрээ. Бачаа би нөгөө энийг яагаад Looks important. Freeze canister on its hips. Should set it off. Нэг хөлдөгөөд Fox болох ямар хэцүү юм бэ? Алдара, oh my god. Ямар хөргөж байна. Бихомот чинь ингэж зовж ялдаг үл юу лээ. Fox болохоор хаан будах юм мартчих юм аа, мэдхээ ячих юм аа. Ханаар дүүл нэг гахтээ. Намайг нэг ч ропот барахгүй. Түүнийг алд гинэ. Уг нь энд ялсан чинь амьд гарах эрхтэй үстэй. Хулчроод. Байлтах юм болов? За чи өөрөө буугаад ирээч чаддсан бол. Юу вэ? Алга хөвлээд. Нөгөө залууч нь шүү дээ. Өөрийн биеэр иржээ. Файл юмс энэч танил та.
Бас баахан өнөд оруулчих. Ravage-нэр. Авраарай манай Ravage-нэр. Орогч гээ чи орогч. Гэ чи бол хулчхар. Аттай нэг ганц эмхтэн үнтэй зүг гардан тулаанаар нэгнийг нэхэдлээ уралдаж чадахгүй мэд зүгээр. Баах робот явуулснаа алж малч гэх шиг намайг. Өөрөө чаддсан нөр буужаар намайг ална гэст тий. So you're here. За чи өнөхөр ирлээ гэж юу? Өөрийнхөө амиг дилсэн дөрөнд дээр тавиад. If you'd been killed, the Nora's sacred mountain would never have given up its secrets. Too bad you wasted your time then. Тэрэ чи байхгүй болчвол нууцыг хинч тайлж чадахгүй. Not at all. The whole time I've been За миний фокус болцсон. Тэн дотор нэг хуусан файл байсан гэсэн чинь. Энэ нөхөд миний датаг хуусан датаг файлыг хуулаа авсан юм шиг зүүн гарвээ. Энэ үс миний фокусыг ихнаа л өдөржин байгаад байдаг байсан шүү дээ. But I guess I need this. Эй. Maybe you'll even learn why. Дадуулаа нооролгоо буцхал юм байна л да. Meet the machine that birthed me into this world. Isn't that how you put it? I'll be off. Wait. Yes. Яаж намайг олсон гэхээр нэг фокус улцсан газараар ягаал олоод ирсэн л байгаа л тэ. Машинууд л override хийж чаддсан байх. Хейл танд юм мэдээж энэ хэрэгтлийн таамд ажиллаж гэхээр хейл тань л да. За нооролгоо явах бол нооролгоо хэрэгтлийн дайрцсан одоо. To make matters worse, Helis ordered an Eclipse detachment to attack the Nora's sacred land. The tribe's already weak. They won't stand a chance. You should come with me. Well, absolutely not. Машин таамд яваа гэсэн нь одоо бэлтгэн байгаа гэд. Маа нороо бол дайрлалтанд өрцснөөс хойш ер нь жоохон сул болцсон байгаа. Тэгээд энэ дээр нэмээд дахиад бүр юм айран дайрах юм бол ер нь амьд үлдэхгүй дээ. I'll contact you later. In the meantime, should you need to return to Shadow Karja territory, I brought armor to conceal your identity. You think of everything, don't you? One of us has to. Aloy, when you were recovering the Alpha Registry down in the Zero Dawn bunker. За би доор чамд маш те өдөөд хандсан. For your sake, I hope there is someone waiting there for you inside the mountain. Not a want, but a who. За чиний төлөө уулан дотор те чамаг юу биш хин нэгэн хүлээж байгаа байхаа гэдэгт би найдаж байна, итгэж байна. Ай. За 40 level үрлээ. 7 level. Юу авах уу? Нэг аваад. All right. Plant your feet. Steady. За норагийн зүрх гэдэг ихтэй даалгавар. Буцаад нороо буцах юм. Ийм хол замыг туулж бүр. За юу юм байна л да. Нэг гайч ингээ явсаар гад хүмүүсийг ахин одоо бий болгоод генетикийн аргаар хүмүүсийг ахиж бий болгоод те. За тэгээд нэлээд хэдэн жил амьдраад тэгээд анхны хүмүүс яг генетикээр ингээд бий болоод тэдний дараагийн хүмүүс бол ингээд биенээсээ ингээд төрнө штэ. Нэг уламжлалт байгалийн аргаараа те. Тэнгүүд манай айлыг ганцаархнаа л роботоос машинаас төрсөн юм байна. Тэрийг яагаад вэ гэдгийг удахгүй олж мэдэх байх. Ай. За энэ дүрээд Horizon Zero Dawn тоглоомын маань ээлж нэгэн дугаар инхүү өндөрлж байна. Энэхүү дугаартай хамт байсан үзэгчдээ баярлалаа гэдгийг хэлмээр байна. Мөн танд бас таалагдсан баха гэдэгт итгэлтэй байна. За тэгээд тунгуудахгүй тоглоомынхон ээлж нэгэн дугаараар уулзлаа. Тэр өртөө залууш та.